Нийслэл Улаанбаатар хотод 1970 оноос 1990 оны хооронд баригдсан 1072 өгсөмөл орон сууцанд нийтдээ 46,000 гаруй айл өрөх буюу нийслэл хотын хүн амын 20 орчим хувь нь амьдарч байна. Эдгээр өгсөмөл орон сууцнуудад өнөөдрийн хүртэл их засвар хийгдээгүй, түнчлэн дулааны алдагдал ихээр үүсэр байгаа юм а. Мөн оршин суугчдыг өвлийн улиралд аяд тухгүй амьдруулах шалтгаан болоод байна. Нэгдүгээрт бол энэ дулаан алдагдлыг бууруулах. Иргэд бол нэг эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөл нь бүрдэн. Хоёрдугаарт нь энэ үйл хөдлөлийн үн цэнийг нүсэх юм. Тухайн иргэндээ үн цэнийг нүс. За гуравдугаарт нь бид нарын агаарын бохирдлыг бас бууруулахад нэлээд ач холбогдолтой. Энэ бол дулааны эрчим хүч одоо нийтдээ бол нэг 30-50% одоо хэмэлт гарна буурна гэж ойлгож байна. Тэгэхээр бид нар болохоор энэ нүүрс хүчлийн хийг бууруулах олон улсын Кёто бол энэ Парисийн протоколд нэгдсэн байдаг Улаанбаатар хот. Тэгэхээр эннийхээ дагуу бид нар бас нөгөө буцаа CO2 сангийнхаа сагаас эргүүлж авах иймэрхүү боломжууд нь нэгдэнэ. Энэхүү журам хэрэгжснээр эрчим хүчний хэмнэлтийн тухай хуулийн хэрэгжилтийг хангаж угсрамл орон сууцны оршин суугчдын ая тухтай амьдрах нөхцөлийг бүрдүүлэх, цаашлаад тэдний хөрөнгийн үнэлэмжийг нэмэгдүүлэх боломж үүдэж байгаа юм аа. Сөөхийн хувьд бол одоо хуучин байрууд маань одоо дулаан алдалт ихтэй болчихсон. Сан техникийн бөгөлрөл ихтэй болчихсон. Ерөөсөө өвөлд бол халалт их муутай. Цаанаас хэвийн хэмжээний дулаан иржээлэж гисэн одоо халалт их муутай байдаг. Тэгээд ер нь хуучирч муудсан байрууд байнгын засвар үйлчилгээ шаарж идэг болох та зэрэг. Энэ дээр одоо энэ төсөл хэрэгжснээр бол одоо иргэдэд бол маш их таатай нөхцөл бүрдэж байгаа юм. Хашингууд байгаа улсуудын хамгийн нэг зовлонтой өвөл ингээл дотроос цаантан апай хуурч унана. Тэгэл ирж байгаа санал гомдлын 91 одоо тоор хийхэд 30-40% нь хэрэнтэй холбоотой санал гомдтой. Тэгээ одоо олон жилийн тухай яригдсан биднэрт орсон тавьдаг лээсэн. Тэгээ одоо энэ асуудлыг шийдэж байгаа. Үнэхээр одоо баяртай байна. Өгсөрмөл орон сууцнуудын дулаалтгын талаар энэ төр зэсгээс энэ нийслэлээс арга хэмжээ авч байгаад бол суугчийн зүгээс болон орон сууцны байгууллагыг удирдах хүнийхээ хувьд бол маш их баяртай байна. Иймхүү иргэд техникийн шинжилгээд хамрагдахын тулд суус өмчлөгчдийн холбооны хурлаараа хилэлцэн шийдвэр гаргаж саналаа тухайн дүүргийнхээ засаг даргын тамгын газарт хөрвүүлэх юм байна.